За, сайн байна уу? Та Сөөргөг Эмгүү гээд манай онлайн хичээлийн танилцуулгыг үзэж байна. Тэгэхээр танд сөөргөн зовиурууд илрээд байна уу? Хоолой гороод байна уу? Тороод байна уу? Юм залхихад тээхтэй байдаг. А эсвэл амд гашуу амтагдаад өөрт таагүй байна уу? Эсвэл цээжээр хөндүүрлээд зовиурлаад байна уу? Энэ бол бүгдээрээ сөөргөн зовиур. Та мэдээж эм ууж болно. Гэхдээ энэ бол богино хугацааны шийдэл. Тэгэхээр бид нар урт хугацаанд ямар нэгэн биедээ сөрөг нөлөөгүйгээр, дасал болохгүйгээр сөөргөөг анагаая гэх юм бол та дараах зүйлийг хийх ёстой. Нэгдүгээр, та сөөргөө ер нь таны хувьд яагаад үүссэн бэ гэдэг тэр учир шалтгааныг мэдэх хэрэгтэй. Хүн болгоны бие махбод, амьдралын хэм маяг өөр учраас хүн болгоны хувьд шалтгаан нь харилцан адилгүй байдаг. Тийм учраас та яг өөртөө сөөргөө үүсгэн шалтгаан болон сөөргөө үүсгэхэд нөлөөлсөн тэр хүчин зүйлээ мэдэж авах нь хамгийн чухал. Тэгэхээр бид нар энэ онлайн сургалтаараа сөөргөөн шалтгааныг нь танд ойлгуулж өгөхөөс гадна сөөргөөнөөс ангижрахад хэрэгтэй тэрхүү бүхий л хэрэгтэй арга зөвлөгөөнүүдийг хүргэнэ. За, энд бол таны хүнсний бүтээгдэхүүний сонголт, өдрийн турш та таны амьдралын хэв маяг дээр ямар дадлуудыг өөртөө хэвшүүлээд ямар буруу зуршлуудаас ангижрах уу, тэр бүгдийг багтаасан маш олон цэгцтэй системтэй мэдээллийг бид нар оруулсан байгаа. Тэгэхээр та дасгал сурна, эллэг сурна. Энэ бол маш хөнгөн хийж болох энгийн, тэгсэн хэрнээ маш үр дүнтэй. Олон зуун хүмүүс сөөргөөг эмгүй анагаачаад байна. Та тэгэхээр тэр хүмүүсийн группт нэгдээрэй, нэгдэхийг хүсэж байгаа бол энэ доор байгаа бүртгүүлэх гэдэг товчин дээр дарахаар танд төлбөрийн мэдээлэл очино, дансны мэдээлэл очино. Та төлбөрөө шилжүүлээд групптээ нэгдээрэй. Ингээд удахгүй хичээлээр уулзцгаая.